За сайн бацхан өрхөн мөндөд үзэгчтэй. Тэгээд өнөөдрийн манай Fit Podcast 2 дугаар дугаарт олон улсын хэмжээний мастер төмөрөлөг манай оролцоор ирсэн байна. Тэгээд та бүхэн таарсан сууж тухлан саярхаа. За. За тэгээд манай төмөрөлөг одоо өөрийгөө танилцуулаад. Ер нь бол жудаа сонирхдаг хүмүүс бол бүгд мэдчихэ. За тэгээд одоо та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. За намайг одоо даваад орж өмнөрлөг гэдэг 1900 оны 9 сарын 29-нд төрсэн морьжилтэй. Тэгээ одоо жудохи спортоор хичээлээд одоо 15-6 жил болсон байна. Тэгээ энэ хугацаанд одоо гаргасан амжилт болж их байна, гараагүй амжилт болж их байна. Одоо уртл бас жудохи хичээлээд гараагүй амжилт дээр хандлаа бас тийм үлдсэтгэж өгч юм да. Манай бол одоо энэ жудоо бүхийг юу нэс амар сонирхдаг зүйл нь бол мэднэ. Тамирчдын бол юм ингээ тань яваад байдаг. Би бол 1990 онд бас Монгол төрмөл тийм одоо жудооч ингээ төрсөн гэж боддог хөөх. Тэгээ бас чиний нэг амжилт байл да. Тэр Японы Абэ үлээ. Тий, Абэ юм уу? Тий. Тэр бас юу нь бол Японд бас амар жудооч төрсөн тий. Тий. Тэрийг хоёр удаа унгасан бүл юм. Чамс байхгүй тий. Тий, ер нь бол тий Абэ юм бол одоо Японы нэг номер тамирч. Нэг номер тамирч. Одоо энэ Олимпиад орох магадлал тэгээ 100-ы бараг 70%тай. Тэгээ Мару Яма гэж бас нэг. Тэгээ Абетай би ч одоо ер нь бол Абег бол 2-0 бараг байхгүй тийм. Тэгээ Абетай 3 барилдаж 2 очиж 1 очигдсан. Тэгээ 3 дахь дээр бол нэлээд салхан зарц. Тийм 3 дахь дээр Абетай Японд бас Японы их туулга багтлах аврагт битэр бас шилдэг 8 түлтчээ барилдаад цаг сунгаад би бас очигдсан. Тийм. Ер нь бол тийм. Тэр барилдаан бол Абег үнд бол нэлээд хүнд байсан. Тийм. Надад гэхдээ ер нь миний бодлоо бол би Японтай барилдах надад их айгүй их амар байдээ. Ягаад гэхээр Япон хүмүүс одоо Япон хүмүүс ч бас нэг барилдаан нь одоо надад хэлсүү таардаг ч гэдэг юм тий. Тэгээ Япон хүмүүс одоо манай үндэсний хөрөө лабрала бол тэгэл натгас гэхэлгүй л ачи. Тийм тийм. Европын хүчтэй барилд тавь хэцүү. Тэднээс ч юм бяртай тэгээд нэм зууралцсан юм. Барилдаа ихтэй Япон хүмүүс ч юм бол яг л нэг классик жудоо яг л ингэр ханцуу барилддаг. А тэр хоёр гарын нэвтлэл ууцаарын тэмрээч юм ингээл авахд бол ямар л байсан манай монголчууд бол энэ нь бол Япон хүмүүстэй барилдах амар байдгийн шүү. Тийм манай монголчуудаас юм найдаг тийм манай монголчуудаас бол ер нь ашгүй ялангуяа хөнгөнжин тэгээ төшөө ахыг харалдаа төшөө мэргэн хэлдэ тэгээ 2008 онд Олимпиад тэр амар амтныг яаж очлаа тий. Тэгээ тэр цагаас очлоо манай Япончууд бол монголоос бол тэгээл манай Япончууд ч ингээл нэг нэгээр ер нь Монгол төрч юм бэлгэл хийгээд байгаа шүү дээ. Японочдод ер нь ингэдэм байлээ гэж бодлоо их тий. Багш нар нь одоо ингээд нэг мундаг сайн тамирчнаа. Ганцаар ингээд өөрөө нэг уусад очиж бэлтгэл хийгээд сонголч юм байлээ. Тэгээ тэр хүн нь болохоор өөрөө сонгодог нөгөө уусаа сонгосон. Уусаа сонгоно. Тэгээ тэр хүнийг болохоор зүгээр ингээд одоо өөрөө тэнд очиод хаана байрлах уу, яах уу, ийх уу гэдэг өөрт нь үрсэд таатах шүү дээ. Тэгж нөгөө нэг хар бороод яа тийм яа тийм тийг тамирч. Манай ч одоо бас менежинд барилжсэн 66-д байж Такаожо гэж бас Японд одоо бас сайн байсан. Тэр бас ганцаар ирж бас билгэл хийжсэн. Одоо гасах зүгийн бас нэг номер Хага гэж ирдсэн. Одоо 73-ын босоо оргоно. Тийм. Бас ирж 10 хоног ингээ ганцаар ерөөсөө явуулчихд. Ганцаар ингээ л явуулчихд. Манайх тэхүү гадагшаа тамжтай. Манайхан хэцүү шттэ. Манайхны тэгээд нэг хөрөнгө санхүү бас хэцүү бас тийм тийм. Монч болч маа хэцүү. Яагаад Монголчтой тамжиж маа хэцүү шттэ. Гэтэ одоо бас хайрцан байг болсон. Манай холбоо бол бас сайжиж байгаа маань бол сайн багч юм байна. Бус спортууд юм бас хүнд хэцүү үеэрээ байшаа. Хэцүү хэцүү хэцүү. Тэгэл одоо тэгэл яг холбооны л ер нь менежмент энэ дээ. Гөөр зөвхөлөл явж байгаа тийм. Хүн юм өөр зөвхөлтөө одоо манай Монголын одоо орчин нөхцөл ямар вэ? Нэгдүгээр замын төвжил ямар вэ? Тиймэрхүүл. Одоо тэгэл бэлтгэсэн бол тэгэл явж юм даа. Одоо дараагийн тэмцээн бол Олимпик зүйл гэдэг. Ти одоо энэ амар энэ цаар дах л үрээч байгаа тэгэл бүх гадаа дотоодын бүх тэмцээнийг цуслагдсан. Тэгээсээ манай энэ жудогийн холбооноос бас сая энэ 8 сард сараас ихлээр айгүй том арга хэмжээ сонгогдолж байгаа. Тэгээ тамирчин үнд чинь хамгийн гол юм чинь тэмцээн. Одоо чинь таануу чсэн тэмцээнгүй бол тийм тий. Одоо юуны тулд одоо бэлтгэл хийгээд байгаа яах гэж бэлтгэл хийгээд байгаа тий. Яа тамирчин сэтгэл зүйн шал өөрмөлөлт өгөхгүй. Би бас сая 2008 онд бүтэн 1 жил тэмцээнд ороог үлдээ. Яа тэгэхээр нөгөө нэг өөр улсын нэр дээрээс намайг барилтанд бол ингээд санал ирээд. Арабын нэгдсэн Эмират улсын нэр дээрээс нэг барилт Монголын 3 жулаач. Т
Тийм, тэгээд хоёр холбоо тохиролцоо. Тэгээд тэр чинь нэг өөр нуусын нэрдээс барилт гарч байна. Нэг жил ямар ч суртал тэнд ордог юм хэлээ л дээ. Тийм. Тэгээд манай 81-нд үйлцсэн давсүрэн гээд одоо нэгэн цугт барилтж байгаа. Тэмүүл ингээд бид турыг тэгээд усаас нэг шалгагдсан юм хэлээ л дээ. Одоо 60-100-аар ингээд биднес одоо ингээд тэр хүмүүс чинь санал өгд юм хэлээ. Ийм 60-100 тамирчтай ийм тамирчид аммаар байна гэдэг. Хэрвээ холбооч хүмүүс. Тэгээд нэг жил бүтэн тэнцээ хөмжих авиу хэцүү юм. Тэгээ би бүтэн нэг жил тэмцээ үлээ. Тэгээд нүг гэрэмэр одоо тэр нүг цаатлын улс орн бас нүг гадаа тэр явдлыг ам ам хүмүүс нөхөрслөө тэгээд болцсон баг. Тэгээд би 19 онд нэг тэмцээнд гадагшаа тэмцээнд явчих واخхой. Тэхэд л надад зүгээр л шал өрөх юмч. Тэгээд би очиад 2 дугаар тавтай хожигдчих واخхой. Тэгээд өмнө зүгээр хожижсэн тамирчтай хожигдчих واخхой. Тэгэхээр нэг жилийн хугацаанд би хүмүүс бэлтгэн сургуул форма хадгална гэдэг чинь агүй хэцүү. Тэгэл тэмцээний уур амьсгал гэж амар шнэ сэтгэл зүй сэтгэл зүй шал онд болчих юм чи. Тэгэл бид гурав ингээл нэг сар нэг жилийн хугацаанд одоо яг яах гэж бэлтгэл хийж байна. Ингээл зүг хайгүй хэцүү юм чи. Тэгээс манай одоо жуудаг албач сая 8 сараас ахгуулаад сар болгоо. Тэмцээний зөвхөн болохоос ерөөс үзэгчгүй. Ооц. Тий. Саяны анхны тэмцээм сая басан. Тэгэж нөгөө нэг тамирчдаг нөгөө бэлтгэлжилт формжилт ямар байна тий. Болгоноос жаахан. Тий. Тэгээд тэмцээний барилдаан ямар байна? Тэгээд чи багш надад асууж байгаа тэмцээс ч юм тамирчны олж авч шв. За нэг сар одоо ийм бэлтгэл хийлээ. За энэ бэлтгэл тамирчны бэлтгэл. За энэ тамирчныг ийм бэлтгэл хийх юм бол одоо энэ бэлтгэл нэг тохирч байна. Тэр асуултал яруу. За энэ бүчинд хөгжөө гэсэн юм нэг юм. Тийм учраас сар болго ингээд ийм тэмцээ зохион байгуулалт бас тэр яг бас үр дүндээ. Тийм. Тэгээд бус толгой бас манай толгоос бас юу ирж яваа бас тийм тэмцээ зохион байгуулах байх л та юм бол. Гэтэ тэр бол ерөөсө үзэгч байхгүй. Тэгээ онлайнаар нэг тамирчтай зөвлөсөн юм. Тий, тамирчтай. Тэгэхгүй бол одоо бид нэг тэмцээнд орж чадахгүй бол гинт одоо нэг юу боллоо нэг олимп хийхэн сарын дараа боллоо. Тэгэл очингууд нэг тамирчтай өөр амьсгал гэл өндөө. Тэг манаас чинь яаж чадсан сэтгэл зүйн талаар. Манаас сэтгэл зүйн талаар юу ч хэвчих. Спортын сэтгэл зүйн юм байхгүй байхгүй шүү. Монгол тийм даган сий байхгүй. Гэхдээ бодолт одоо шинэ Японы нэг тамирчин нэг л зүгээр тамирчин шүү. Одоо шинэ за АБ юм уу гэж бодоо. Тэрийг камерын бичлэг гэж судлаач гэж 10 20 хүний ажиллагаа баг ажиллаж байна. Тэгэл тэр хүн тэнд байж гин тэр хүн дивжен дээр байж гин тэнгүүт л хамгийн арын игнэн дээр ингээл 10 20 хүн зөвхөн тэр АБФ мөнгө дараад нэг бичээл бүгдийн ингээд нэг бичдэг нэг хүн судалдаг нэг хүн сэтгэл зүйч нэг сэтгэл зүйн хүн гэдэг тийм баг явж байгаа нэг тамирчны төл манайх яг тэнд дээр ажилладаг юм манайх одоо яг тэгвэл үг нь бол манайх тэгээд одоо тэгтээ бас хайрцангуй бас гайг болоод таш. Ер нь бүх спортыг хараад гаргаад тийм одоо ингээл аврууд ер нь дандаа авралж байгаа тамирчид маш ч юм дандаа хард нь баг байгаад байгаа юм бүгд бүгд нь баг. Тийм манайх бол ялч хөл мөнчгөрөө явсаар бол гарч байгаа. Одоо амьд жишээ одоо би байна да. Тийм. Миний сэтгэл зүй гэж бол яг үнэндээ хүмүүс яг ингээ тийм баг гараад түр бүр одоо баг үзүүлсэн бол нэг дахин илүү үзүүлэх юм санагдаад байна. Манайд бүх манай нэг монголчууд ч тасан цогцч одоо айгүй өндөр. Тийм тийм. Тэгэхээр бол одоо сэтгэл зүй гэж одоо бидээс та бүхэл юм ба шүү дээ. Одоо ингээл бэлтгэл сургууль гондоо багш нар одоо тэгэл Олимпиадс медалийн түүх бас боломжтойс болсон ч удаа шүү дээ. Хамгийн одоо номер 1 номер 1. Одоо шинэ одоо ингээл Токио Олимп хойшлогчлоо одоо тэгэл 21 онд боллоо. Одоо яг цаг агаар цагийн зөрүү бүхэнд одоо таарчсан. Бээжинг Олимп шиг одоо өмнөх хоёр олимп дөрөгч одоо сэтгэл зүйн тал дээр энэ дээр одоо алдаа гарсан дөөрийн дараа нэг зүйл болох гэж тийм. Аа одоо би ч одоо тэр тал дээр маш их алдсан юм шүү дээ. Миний нэг маш том алдаа байдیں۔ Би өөрөө ч мэддэй. Тэгээд эрийг одоо хүртэл засч чадахгүй юу гэсэн. Тэгээгүйс одоо олимпиад тэлхийгээс одоо медаль авсан ч байх юм бол 12 ондны олимпиад анх олимпиад орно гэвэл жоохон хөөхт баста хөөрц олимпиад орно зүгээр л орхол тэт нөө медаль бодохгүй байгаа шүү дээ олимпиад орж байгаа олимпиад орно би энэ тамирчин болсны одоо хүсэл мөрөөдөл маань энэ олимпиад 16-ны олимпиад бол би миний бэлтгэл сургуульд аягүй сайн байсан 14 15 16 3 жил дараалаад тэлхийн шансаг тэргүүлсэн ч индэ тийм тэгээд Монголын ард түмний ихтгэл нэдр бүгд бас ирсэн. Тэгэхэр чинь бас хүн мангар том ачаа ирж байгаа байхгүй. Нэг үсэндээ. Одоо чийжсэн ингээл бэлтгэл сургалт хийгээл ингээд байж идэл том тэнцэн орол хөтөл чам бүх ингээл төл чамар ингээд төлрөөл тээ. Тийм бэ. За чи ингээд ингээл нэдр шүү. Гэл тэнгуут лан үз 16-нд бол асуудалгүй юм гээд. Аа энэ нь бол би ч өөртөө мангар ихтгэлтэй байсан. Бэлтгэл дээр ч бэлтгэл сургалт маш сайн байсан. Агүй сайн байсан. Тэгэл хүн чинь зөвөрлөг сэтгэл зүй гүйцэл юм байл. Хичнээн сайн. Одоо жишээ нь миний тэр хожигддаг тэр Италийн дээр тамирчин бол зүгээр л нүгэр л барилдсан. Сэтгэл зүгэл барилдсан шүү дээ. Тэр хүн Олимпиад зүгээр яг биднес жоод ингээл Олимпиад ороход амар хэцүү шүү дээ. Тийм шүү. Одоо чөлөөт
гэдэг бол өөр үд юм хэлээ л дээ. Чөлөөч юм болохоор дэлхийн аваргаар шууд тавд юм уу, медаль авчир шууд орчд юм хэлээ шүү дээ. Хэрэг аваад. Манайх ч юм бол тийм байхгүй. 66 гэлэр хэмжээнд одоо 100,000 доллар шүү дээ. Дэлхийн. Тэмцээнээс бүх тэмцээнд авсан медаль, оноо, манаа ингээ бүгдийг ингээ хасаагаад эхний 22-т багтсан тамирчин болдог. Рейтингээр одоо. Тэг хэцүү гоос. Тэгвэл нэг тэмцээн үнжлээхэд миний арт байсан тамирчин тэр тэмцээнд ороод медаль авчихвал миний өмнө гарч шүү дээ. Тийм тэгээд тэр Италийн тамирчин бол одоо яг 22-оор яг хамгийн сүүлээр ингээ таслагдаж орсон тамирчин байхгүй. Ямар ч тийм нэр тооцоо төлөвлөгөө байхгүй. Муу тамирчин. Тэгвэр яасан бэ? Яг 16 оны Германд хамтарсан бэлтгэл хийж яахад над дээр ял барилтыгэ надаас буугаад ирсэн нэг. Нэг гарчны энэ одоо яад юм дээр барьж ирсэн дөр мэдээж тэр олон улсын том бэлтгэлд очиж мэдээж яг жингийнхэн гол хүмүүстэй барилтыг гэж болно шүү дээ. Энийн дээр барилдаж нэг 5 минут нэг ингэж цаг нөхцөөр том сайн тамирчтай барилдаж гэж болоо тоохгүйсэн юм хэрэг. Тэгсэн чи яг Олимпиадээр хэвсэн чи яг 3 дуусаа гараад ирдээ. Тэр бол зүгээр л тэр зааланд бол юусе тэр л байсан. Би тэрийг зөв хараа гайхчихсан. Ингээл нэг л их том юм чивчний хөгжим зүрцэн. Тэгэл шалтаа. Тэгэл юусе ингээл хөгжим сонсоод бүжиглээл. Тэр хүн бол зүгээр Олимпиад орсон жохол байхгүй нөгөө яг 22-аар таслагдсан. Биднийс болохоор яг зүгээр яг мэдээж яг тэр медаль одоо оргил Олимпиад аглуу тэмүүлж байгаа юм. Тэр хүн бол юу ч бодсон зүйл оёо ч байхгүй. Бүгдийн зэрс авсан шүү дээ. Тэгэл би яг тэрнтэй 3 дахь өгт 8 төлтчихэл тэр гойцсон бол хэсгийн аргын төлөв байралтай хожин гол аргын төлөв авсан юм чи. За энэ нөгөө нэг сургууль нөгөө нэг ямаа төрлөнд надаас гооц юм одоо юу ийсэн юм. Миний хажууд бүр ингээл нэг амаа авдаг мөр өгдөн шүү дээ. Бүр ингээл хөгжим сонсож байгаа юм бол дивжэл гарах гал бүр ингээл цойлоо. Араас нь багш нь ингээл бүснээс нь бэрцсэн. Татаад байгаа хөөх гэдэг. Тэгсэн чинь би хажууд нь болж байгаа хөстэй хажууд нь зогсцсан. Хоёр тавьж гарах гэж зэрэгтэй зогсчих. Би хажууд нь нэг тайв. А энэ нөгөө болсон гараал уцаан дэрэл нугслаа хичлэх хоны бож байгаа юм ямар өнгөрөөс агцгүй гараа гэж бодож байгаа чи тэгэл гараал өчгч юм чи тэгэл тэр өрөөсөө тэрийг хинж төрүүлнэ гэж тийм ч тэмэр бүгдийн лаглаг тэмэр бүгдийн зүрх сонтолсон шин сэтгэл зүй амар италууд угаасаа амар тийм нэг тийм чөлөөт нийгэмтэй тийм чөлөөт өрөөсөө ямар ч тийм нэг одоо шин дарамт шахалтууд тийм байдгүй шүү л штеп бол тийм баг тэгээд өөрийн дураараа амар энэ одоо ингээд манай бодгийн ингээд аврууд ингээд харж байгаа тэмцээнээр дандаа л юу хөгжим сонссон байж таах. Харин тийм. Би нэг тэмцээн ингэж бодож ингэ стресстэйгүй юм гэж. Өөр бас бачурд биш. Яг тэгхгүйгээр ингэ л хөгжим сонсоол ингэ боозоогоор хаалтал. Хүн ахаар мэдрэмүүдтэй шингэл гарах ингэ л ингэ л хаад. Тэгээ нөгөө хөгжим сонсоогүй суудаа тамчдаг арга юм сандралтай байдаг. Цанаа л 50 юм шиг мөртлөө дотор ингэ л үү ингэ зүрх мөрдөлсэй лээ. Тэгээ өчтдэг юм шиг. Би бас яг ингэ л хаалтсан. Том тэмцээн өмнө би бас айгүй хэн бодчдаг юм шиг. За. Одоо энэ тэмцээн медаль авахгүй болохгүй. Энэ тэмцээн би медаль авах бол миний амьдрал сайжруулах дээ. Миний хар хилийн амьдрал сайжруулах болж байна. Тэгээд яг ингээд бүх юм ингээд яачих юм. За ингээд Монголын ард түмний итгэл найдвар бүгд найдвар энэ. Энэ олон хүмүүс итгэл найдварыг яалтаж болохгүй шүү. Одоо миний байгаа амьдрал ямар вэ? Ингээд медаль аваад ингээд их хөсөвчлөн ургасан энэ одоо цусуусан хөдөлмөрөө ингээд өнлүүлээ те. Нийт төлөв явж байгаа шиг л өөртөө асар их юм хөчтэй тэр л одоо юм алдаа юм билээ. Яг тэрэн дээр одоо чиний хөшөө хилээд байгаа одоо нэг сэтгэл зүйч чинь л тэн дээр л ажиллах хэрэгтэй байхгүй. Одоо манай энэ Олимпиад шигшээ багт сэтгэл зүйч бол одоо гарсан. Одоо байхгүй л шүү дээ. Байхгүй л хэцүү шүү дээ. Тэр гадаадч болох болоод ирэх юм тест. Харин тэр. Одоо манай чинь зүгээр л одоо энгийн сэтгэл зүйч гэсэн спортоор яг нэг дагнасан. Спортын сэтгэл зүйчний шал ондоо л тэр шал ондоо шүү. Бид нар ч өөрөө үс бэлтгэл хийж амар хийчүүч алдчих амар төвчээр гараад тахчих дийлэн магаар өдөр дурцаг амар ядралтай л хөө тэрийг ойлгох хүмүүс тэрийг цөөхөн ойлгох тэр чинь ингэж манаж яаж манаа юм ихтэй хүмүүс чинь дотоо хадгалаа уу гэвэл аа ерөөс өөлдгөө гэж өөлөх хүн гэж бодож улам бачраад өвн өөлж ингэж жоо хэцүү хэцүү өөлж ямар юм бэ манаач нь ихтэй өөлдгөө мөлдгөө тэрнээс ингэж хадгалж авсараа манаа чинь сэтгэл зүйн тал дээр жоо асуудалтай болчиход юм биш гадаа дэмжсэн хүмүүс зүгээр өөлөө л гэж юм биш те Тэгээд бүр ингээл яа бачууралт амар их дарамт төрөл тэрийг нулимцараа байгаад тусдаг юм. Сэтгэл зүй аягүйч болох тамирч байгаад л тэгээд тамирч хүнийг сэтгэл зүйн бол бас тэгээд ар гэр байна. Тийш орчин тойрон байна. Найс нөхөд бүгд юм шүү дээ. Ялангуяа бүх юм өөрөө авах гэж байна шүү дээ. Тэгээд манай манг болчууд ч бас хэцүү шүү дээ.
нэг тэмцээнд нэг алхчихулмуулаад нэг тэмцээнд гарч бол тэнгэр гартал маргатаал тий. Тэр хооронд тамирчин үн яаж яаж байгааг мэдэхгүй штеп. Жирийн нэг хүн хизээш ойлгохгүй. Хажуу жоохон байх байхгүй. Бүр спортын талаар мэдлэгчгүй хүмүүс тийм. Тийм харин тий. Тэгээ жоохон мэддэг хүмүүс нь бас наатай юм ярих надад таатай тий. Огт мэддэггүй хүмүүс нь уулаа сайлаа л. Тэр хүний биеийн байдал дотор нь ороо утсан шиг мэдэхгүй штеп. Тэр хүн одоо шинэ барилтыгаа өмнө одоо биеийн үдэ халуураад ч юм уу толгойн үдэ тоноод маргааш үдэ муу барилтыг мөрт яа одоо тэгэл ямар ялагцсан шалтгаанууд хүч тэр болгоны хүн тойчихгүй штеп хүн тамирч юм ч тий. Дотор нь өөрөө л халуун штеп. Тэгээд өөрөө л хадгалж шүү. Ялч юу ингээд тэмцээн тэмцээн төлөөд хэцүү үйдээс ярьцхан олддгүй шүү. Би бол ялангуяа одоо хүн амьтантай ярьцсах юмс аягүй чаддаг юм. Тэр ингээд дотор хадгалаа. Аягүй би чи бас яаж аягүй гомдомхоо. Өөөс ингээд нэг хэмжээ бэлдээд ингээд жоох ингээд ядраад амар их төвчээр гаргаад ирж байгаа юм эмзэг болчих дээ шүү. Ингээд жоох ядарсан хүн хараад өвдөр уурж галч. Нэг бол амар уур муур гэл тээ. Тамирч хүмүүс ч жирийн хүмүүс ч тэгдэж шүү. Оо тамирчин хүмүүс одоо ингээд хөдөө хэлмэр явж байгаа бат. Тамирчин хүн байж шүү. Юу энийг дийлэхгүй байх таяа дий. Ямар бэрэгийн, ямар арчаагийн одоо ийм хэм таниа төрөөд яадаг. Хамгийн ийм зүг хүмүүсийн тамирчдтэй. Тийм шүү. Тэр үед бид ч одоо хөдөө хэр бэлгэл гараад сар 2 сараар бэлгэл гарan 100 одоо ойроо бид нэс ч өвлийн хурц тагаал явж яадаг шүү. Тэгэхгүй бол жоохон л дарах юм бол таниа төрчин. Форм хоромдоор цөмөрч амгийн үзм зүг өөхгүй чи яасан байгаа бол чинь. Нэг жоохон нэг мууцсан, нэг жоохон нэг юм ич бол хардлага авчин тэрнээсээ тэгэл тэр чи хамаг бэлтгэлийн бүх юм алдагдсан шин. Тэрийг ойлгох хүмүүс хэцүү штэ. Тамирчны форм, форма олно гэдэг чинь. Тэр бас ер нь ярьдлан дээр чи хасч байгаа нь хэцүү дээ. Тэр яа, тэр даардаг мэдрэмж бол хэцүү. Яа, өвөл одоо би хитэн давхар дэрх юм суулсан байна. Манай тэдний чи уцаа өнгийн сар болдог байхгүй. 12 сар давхар чимар 3 давхар дэрх гэдэг юм. Тэгсэн мөрөд даардаг. Аавэр хэцүү. Жин хасгач юм бас хэцүү шүү. Жин хасгаар боддоо штэ. Йоо, би тэр өдөр тэр нүрэ угааж байхдаа тэр нэг уснаас нэг балаг ус амсчихгүй, уурчихгүй явдаа л гэж боддоо шүү. Зөөх би тэр нэг хооланд орж байхдаа тэр ундаа мундааг тэр хамгоолыг яагаад нэг тал мал юм үлдээсэн юм бол энэ. Тнийг юм. Зүгээр машин барьж явж байхдаа яагаад нэг дэлгүүрээс нь усаад уурчихгүй. Амар хэцүү үйлдэл. Амар тэрийг бол нэр тамирч үнэл ойлгоно. Айл тий, нэг тамирчлаа. Үнэхээр 50 грам 10 грам хүмүүс шиг дэгдэж байна. Одоо тамирчин нь ойлгохгүй хүмүүс ингээл нэг хоол молон дөрөнг бот. Би хоол мол итгэв. Оо энэ далаан байцаа мэтсэн энэ далаан байцаа дээр шүлэх молод энэ зүс ингээд жин нэмэхгүй штэ. Зүгээр ш наа чи ямар ч юм нэмэхгүй штэ. Чи юу 10 грам ус чин л 10 грам байхгүй. Тэдүүс чи нөгөө жирийн хүмүүс шиг нөгөө зүгээр нөгөө жин нэмэхгүй одоо тийм хэвэн байгаа юм шиг. Биднес ч одоо 10 грам уух мод 10 грам ингээд очивол жин дээр очивол 10 грам болоо хасагдчих штэ. Тэдүүс юм идэхгүй. Би бүр тэгжээс юм чи. Би нэг 2009 онд 8 жил хасаад Францад. Тэгээд 900 грам илүү болчиход өглөөжийн үсэх гэдэг үүрийн 3 цагт 900 грам илүү бий. Тэгээд цагаан матрахтай би нэг өрөөнд өс. Тэгээд өвлээд би. Хэр чадахгүй шүү дээ. Яагаад ч бүр чадахгүй юм чи бүр. Хэцүү хэцүү яа тоолсон юм. Тэгээд би чинь нэг 60 төрөлдөг байсан аюу өндөр бүх юм босцсон. Тэгэхээр одоо манай одоо шигшээг юм шалууны болдоо тэр хаалгах гэж. Болдоогш намайг бороо гараад байгаа намайг бороо гэдэг чи. Бороо гараад байгаа гэж. Буудлын коридорт гарлаа. Гүүл гэж коридор. Гүүл ямар шүүс гардаг бай. Гайл багш уурдсан гот багш өөдөөс аяхтаа хөөт ус цацчих нүрэлүү цацчих. Нэг сэргийж аваалгүй юм. Тэгэл яг жим үсгэд өрөөсөө 30 минут үлдсэн. Оцсон чи өрөөсөө надаас 10 грам ч гараагүй юм чи чи. Ан тий тий турц. Тэгэл өөлөө эмчээсээ очиж гуугаал. За эмчи. Та миний суцнаас 900 грам цус авчих. Би өхлөө. Цус одоо өхтөж байгаа гэж энэ дээр зогсон. 900 грам цус авчих гээд. Нэг нь тийч жоо хөөхд байсан хоёр хүмсэн. Цус авчихсан 900 грам хасагчлаа багч бодож байгаа. Өйлэл. Тэгэл тэгсэн чи юм чи дээ өхөхгүй юу чи? Өхөн штэ чи юм уу? Хамаагүй би жиндэл ормоор юм. 900 грам тэгэж би нэг анх удаа 900 грам жингээр хасагдчихсан. Тэгэл үнэхээр зүгээр нэг тамирчи үнэ бас хамгийн муухай хэмжээнд жингээр хасагдчихсан. Тийм их тавж гасах гэж бодоод чадахгүй. Тэг үнэхээр хэцүү гэдэг. Тэр үүдэг ойлх яа. Тэгэл би хаамаа бол аим хүндэр. Гүл гараа төмөр ингээл үнд цамтаач юм шиг. Аим штэ тэгэж нэг яаж илээ тэгэж ойлж илээ. Зинг ан чингээ хас гэж байл. Тэгэл түүхт тэгэл яагаад тийм эсвэл миний үсийг хусч гэж нэг үзлээ. Нэг цус амж гэж нэг үзлээ. Нэрэст бүхэл арга хэмжээ авч юм. Би хасгал хэцүү хэцүү. Тэгэхгүй нэг жирийн хүмүүс ч юм болохоор одоо нэг
Яагаад яцдаг юм бодож байгаа шүү дээ. Ойлгохгүй мэдгүй. Ойлгохгүй тий. Одоо нэг усуу бол оо наа чи ус чи юу нэг. Манай одоо нэг ээж мэж хүртэл тий гэдэг. Манай эгч мэж хүртэл нэг жин асгаар надаас бүгд ирээд зайгаа бичдэг. Би ч нэг жин асгаар амар ууртай болчихлоо. Амар стресс дээ. Амар стресс амар ууртай болчихлоо. Өө за. Бороо жин асчих шүү. Одоо өстө үнгээр л байхгүй болохгүй шүү. Тэгэл хагас үсгэн байна гэсэн тийш жоохон гарна. Тэгээ шүн нойр өрөхгүй хэцүү шүү дээ. Шүн өрөхгүй дотор шатаал хотоо тоол ихэл гэсэн жоо юм бат болохгүй тий. Цц. Одоо манай сая клубийнхан юу вэ? Уулан дээр гоё тийм бэлтгэл хийх газар ингээд аюу сайхан гişүүн ингээд хамт санаачлаад ингээд тамирч дэрэн зориулаад одоо тэр дэлхий одоо жинхэнэ дэлхийд үздэг тамирчтайг нь зориулж хийж байгаа. Хүчний бэлтгэлээ таанад хийдэг хөт олоо. Хүчний бэлтгэлээ 7 хоногт ер нь 4 хий шүү. 4 хий хүм тий. Дараа дээр нь 3. Тийм. Юу нь бол агаар бэлтгэлээ шал өөр шүү. Заавал агаар шал өөр шүү. Тэр чинь байгалийн өвчлөл төрөвч уур амьсгал сэтгэл зав шал амд шүү. Тийм. Яаж агаар төлдөрнө. Санийсээ энэ юу ярьж штэ хүмүүс бүхчүүнсээ наадмын харалт хөдөө хээр аваад ингээд гал гард тийм. Ингээд харангуут л ийшээ тийшээ гой сайхан уул ханга харагдсан юм. Яг хөдөө ингээд байгаль барилдаж бүцлээ түнхээр гоё юусэн. Тэгэхгүй цэнгэлтгэл барилдаад ийш харангуутлыг байрлах, ийш харангуутлыг байрлах ямар тийм юм байхгүй. Тэрний шиг тэнтэй адилхан хөдөө тийм наач аягүй гоё юм штэ. Дараа жил харин тэнд гоё ингээд олим болим ч юм ингээд явах тамирчид байрлал битгий гоо. Тэнд бизнесэд хөрөмж зүйл зөвчний бэлтгэл хийж болно. Дээрээс нь дивжээгийн бариад өгч тийм. Дивжээ одоо барилдааны бэлтгэл хийж болно. Корос үе дамжганы одоо жоо уул өгсөн гүүж яриад гэж юм уу ноозмоосон давид тийм дасгүй гоё юм тий. Тэр тэнд очих гоё дараагаар багаараа хий. Тэр гоё бас тийм бэлтгэл хийж байгаа. Одоо шүтдэг одоо маа дөрөвлөө шүтдэг дүүнэр мөнчудаа сонирхдаг залуучууд байна шүү. Тэнд очих гоё таны бэлтгэлийг харуулах гоё юм тий. Тэг. Тэдээс ч яг хүмүүсээс яг одоо үлгэр дөрвөл авах хэрэгтэй байхгүй тий. Тийм. Тэнд залуучууд бол манай ч манай монголчуудад юм яг гоё тогтсон яг спорт комплекс яг баазуудаа бас хийсэн шүү дээ. Яггүй тийм. Яг гоё ингээл бүх юм бол одоо гадаадд очингууд л би зүгээр л бидний шигшээг биднээс очивол зүгээр гайхчихсэн л да. Японд одоо яг Японы яг үндсэн нэг олимпийн тийм юу байд юм блэ. Комплекс одоо бааз. Зөвхөн тэр зүгээр л жодогийн комплекс бааз уухгүй. Тэгэл зүгээр нэг өдрийн хоолнд оронгууд л. Одоо ингээл нэг ус шүү дээ тий. Хажууд нь ингээд жижиг гэм грамтай жинтэй. Уса 200 грамм ус илээ жинлээ. За би өнөөдөр 200 грамм ус нэг жинлээл ингээл бүх за нэг мах авлаад 100 грамм мах хийх гэхтэй гэл жинлээ жинлээ жилээ ингээд бүх юм нэрэлээ. Аа нарийн бүгэс. Бид чинь бол одоо тэр болон толгонда баг нүдэн баримжаа баримжаа болчихсон. Юу тийм шүү дээ. Биднес юм аа одоо ингээл өдөрт биднес чи ямар махаар байна. Нөгөө нэг алдсан ийм юм нөхөж чадахгүй шүү дээ. Хэцүү. Тэж гээд энэ одоо эднүсэрэл нөхөн шүү дээ. Тэг ер нь одоо ингээд бас спортын тамирчдыг аваад гараа. Нэмэлт хэрэглэн дээр манайш нэг бэлтгэлдээ гэж яаж аад хоол хүнсээ сангалтаа шимтэж л авдаг. Ялангуяа жин асчаад амьдчих. Тгийж явжгаад яг тэмцэн дээр цөмөрөх асуудал бас гараад байдаг. Тийм шүү дээ. Одоо би одоо яг жин асчаад тамирчид ч юм уу бэлтгэл өндөр ачаалттай байгаа тамирчид одоо ингээд өдөр болгон биднес ч өдөр болгон хоёр бэлтгэл хийж байгаа шүү. Хоёр бэлтгэл бэлтгэл одоо 7-8 цаг бэлтгэл. Одоо биднес ч өглөө 9-оос бэлтгэл хийх өдөр 1 цаг тарчих واخхой. Тэгэл орой 5-аас бэлтгэл хийх орой 7 өнгөрөөл тарчих. Энэ олон бэлтгэл хийж аваад дунд нь амралт дунд нь яг энийг нөхөж дан хоолоор бид хоолоор чадахгүй мэдээсээ дамжт үз. Ялангуяа жин асчих үед бол бүр хоолоо үед өдрөрч. Одоо яг тийм учраас одоо яг Монголын одоо өнөө нөхцөл одоо би ч гэсэн одоо жин ас аюулгүй жин асдаг гэсэн тэрийгээ би одоо дан хоолоор нөх юм бол чадахгүй шүү дээ. Ямар баян мах идэх гэж одоо тийч одоо хоолоор гээдсэн ч одоо хөхт юм уу шүү дээ. Тэгэхэд одоо яг уурэг витамин үс одоо японочч үсээ тэгдэж шүү дээ. Тийм шүү дээ. Босдо одоо энэ гадаадын орны дамжтыг яардаг гэдэг чигээр атгадаг юм капстэй юм аа хэлгээд байдаг юм тийм юу ч уугаад байдаг баахан олон битэн үү. Тэгээ одоо яг нэг нийт гарч ирж байгаа ч одоо ингээд яг олимпиад бэлтгэж байгаа дэлхийн аварт бэлтгэж байгаа олон улс төвдлэхэд бэлтгэж байгаа юмш тул яг одоо энэ уурал витамин одоо яг амин тимиг яг өөрө тааруулж өгч чадахгүй л болоо одоо амжилт харах хэцүү болсон. Одоо яг заална бэлтгэлээд алдсан энерги тийг л нөхөж чадах хэрэгтэй. Тэгжсэн л маргааш юм бэлтгэл тэрний дараагийн бэлтгэл. Одоо наацхан шин одоо ингээд бодъё л та. Одоо 4 цагийн бэлтгэл хийж лээ те. Бид нэг хоол ичээ шууд унтчих чадахгүй шүү дээ. Тийм. Тэрх амрахгүй шүү дээ. Өдөрт унтсан ч гэсэн тэгээд автод ажиллаа гэсэн үг. Тэг тэрний оронд за нэг 100 грамм сайхан нэг 200 грамм сайхан хар шүлээд чи хийж те. За араас нь сайхан одоо яг өөрөө тэр өөрөө нөхч чадах бүх
одоо алдсан энерги те амар энерги алдаж шв биднес чинь бүх те болчин одоо энэ бүх юм тэрийг нөхч чадах сайхан оо 200 грам одоо сайхан одоо энэ ээ уурга ууч нариула ууч тэмгүүд тэр чинь гээд бинт гоотон за тэ бүх юм нөх чин за дараа нь сайхан одоо нэг 4 цагийн хугацаанд сайхан толгоо тархиан амрах биднесэд яг шууд амрахгүй шв тийш үндэр ячаал авсан за тэхин тулд одоо за сайхан тархи амраад сайхан витамин ууч те За витамин очмод витамин за админ тэмдэрээ сайхан амарлаа сайхан өгнөө сайхан унтчлаа. Гой сайхан дээр доор шүү. Сайхан яг тарих амраал яг дараагийн бэлэг. Яг тэгж явах хэрэгтэй байхгүй юу? Тэгж. Тэгвгүй биднес зүгээр нэг хар гоол хийдэл өө сайхан цойунга хийдэл пад. Бууц гоошуура хийдэл шууд унтаа тэр хүн тоол идсэн. Тэгчээд дараагийн бүр ядарч ирж юм гээд. Бүр хүн бүр энэ залхуу нь одоо тэрний унт сайхан уур витаминаа нариулаад яг амин хүчлээ өөр те амино те амино бисэн одоо те тэр сайх уургууд байгаа нэр тэр чин үнд чи яг хэрэгтэй юм нөхөж өгч байгаа хөөх. Тийш үү маа. Тэгэхгүй нэг ганц мах хитэд биднес тэрний юм уу уург нөхдөг бол одоо сайхан л байна одоо. Яг тгий явчихдаг. Тий, тгий л. Тий, гоё юм тий. Мах. Юу л вэ мах? Надад тийш тань. Тэрийг эзээр гал яваарчмаар хөөхгүй. Тэр бас яг энэ тал дээр л юм. Тийм одоо залуу тамирчид бол үнтэй зөвдөг байхгүй. Манайч мэдхгүй тий. Мэдхгүй мэдхгүй. Бүдүү мар гээд л одоо энэ талаараа юм уу сайн судалж бодлолт мэдлэгтэй болох хэрэгтэй хөөе тий. Мэдлэгтэй байхгүй бол одоо энэ яг одооний энэ шинжилгээ ухаан мохоо амар ингэ хөгжсөн юм үед бол одоо уурга витамин гоо ингэж амин дим давхар юм хөгжсөн бол амжилттай хэцүү болчих шээ. Хар баг яа одоо даазахын л оронгууд амар витамин амар витамин жишээ нь одоо ингээл би хар аргаар бодлоо бодъё л та би гурилтай шүлээ хийдэл барилтлаа дан одоо нэг давхар нөх витамин надаа юу ч واخхгүй би бодъё. Тэгэхэд гадаадын тамирчин зүгээр нэг будаа гурилаа идчихэ. Будаа маха идчихэ. За нэг одоо юу гэдэг нь те будаа юм ичээ. Араас нь тэр нь өөрөө яг хөч одоо амин димэн хөчлөө ингээл барилтсан гот тэр хоёр хугацаа одоо ингээл 4 минут барилтлаа гэж бодонгууд цаг сунгаа шүү. Тэгээд тэн дээр л харагддаг واخхгүй. А тийм тийм. Гэхдээ тэр юм чи яах юм өөр бирт хэрэгтэй амин дими амино манай бүх юмгаа хэрэгэлцсэн тий Тэгэхэд цаг сунгад би яах вэ? Гурилтай шилдэр 4 минут үтсчлээ. Цаг сунглаа байхгүй болчихжээ тий тий А хэрвээ би тэрэн шиг адилхан би сайхан аминогоо утсан тий офисаага утсан сайхан өөргөө алдсан энерги нөхцөө Тэгэхэд би ингэхэд бол монгол хүн чинь мэдээж дээрэл тусан шүү дээ тий шүү Тэр яг тийм байгаа судалж яг хэрэгэл хэрэгтэй би ч гэсэн одоо Одоо нэг бас үйлдэл ухаарч энэ дөө. Тийм. Манай хүн чинь мэдгүй л болоод их юм алдаад байдаг. Одоо хүмүүс чинь тэгдэж шүү дээ. Оо, ийм жоохон байж чинь залуудаа уурга битнийн уургуула хэрэглэлээ, мэрглэлээ гэдэг. Тэр чинь бол өрөөсөө болохгүй байхгүй. Тийм шүү дээ. Ер нь алдаж байгаа нэрийг хоолноос авч чадгаа, ангалтай авч чадгаа болоод ир хэрэгэд мэдлэг хийх. Энэ зүгээр гоо хэрэглэл яг өөртөнд ирж ямар хор болж байгаа шүү дээ. Тийм. Хор биш арга угаад ингээд тийм. Тийм буруу зүйл буруу зуршил одоо хар тамхи хэрэглээд арагтар суугаад ингээд яваад байгаа шүү дээ. Тийм биш. Тийм чи яг өөрт бид хэрэгтэй. Яг ингээд одоо яс бэхжүүлэн те бэртэл гинхлээс хамгаална юм чинь бүх уур ингээд суцаар явж байгаа бүх юм чинь нөхж байгаа юм чи өөртөө л хэрэгтэй шүү дээ. Тийм үст. Одоо 60-100 кг шинэ тамш хэр гарч иж байна. Манай монголчуу одоо 60-60-73 хамгийн өрс хөдөлж юм шиг байна те. Даазах нь 5-6 тамшиж юм шүү дээ. Яг нэг жин тийм өрсөлдөөнтэй байж дэлхийг хэрэлтэж байгаа юм. Дотоод та өрсөлдөж хийх хэрэгтэй. Одоо бид одоо одоо ингээл хүмүүс надаас нэг тухай төмөрүүлгээч яа одоо ингээл 21 оны олимпиад орно гэж хэлж байгаа байхгүй. Би бол өөрөө одтой орно гэж бодож байгаа шүү дээ. Гэтэл дотоод надаас өөр бас дөрөх нь зөндөө байна шүү дээ. Тэгээд тэр дундаас ч алаа мэл шүү дээ. Тэр нь бол хэн хингэлчин байгаад бүгд л олимпиад үзнэ л тийш шүү дээ. Ерөөсөө л тамирчууны мөрөөдөлч тий. Тий. Зорилголт гэж шүү дээ. Энэс хин ямар ч тамирчин уулын оройлоос оройд нь гарч чад дундаас нь буцсан гэсэн байхгүй шүү дээ. Шантрахгүй мэдээж байна. Тэрийг даван туулах сэтгэл зүйн өөр ямар зорилго вэ? А хэрвээ тэгж чадахгүйсэн бол оо тэр хичээл ном сурлага номоо өгөөд өөр ажил бизнес юм хэрэглэж явж болно шүү дээ. Тэгээ манай 66 бол ялангуяа одоо дотоод өрсөлт айгүй хэрэгцээ. Одоо ингээл жодо сонирхтгой дүүнэр гарч ирж байгаа. Тэгэл одоо ингээл тамирчууныг ахын үдээ олон тэмцээн туршлах боломжтой. Дүүнэртэй бол нэг гоё сурамж бол нэг гоё хэлэх үг. За тэгээ би ч одоо манай жудо бол юм хийдэ бас залуучдсан. Залуу тай залуучууд зөндөө гарч ирсэн. Тэгээ яг би ч одоо бас барилдах бол одоо карьер маань дуусах болоогүй байна. Бас залуу байна тий. Зөндөө барилдах хүсэв. Тэгээд одоо залуу дүү нартай хандж хэлэхэд бол тэгээ юм хийдэ бол
эсвэл бэлтгэл өөрийн хувийн зохион байгуулалт, хувийн хүмүүжил, тэ бие зүв авч явах нэгдүгээрт, хоёрдугаарт гол нь тэр одоо яг өмнө үеийг барилжсэн тэр том том тамирчтай багш талцуурч нараа одоо хөндлөх явдал юм да. Тэр хүмүүсээс одоо үнэтэй зүйл баг тэ. Та одоо яг шин та одоо яг юу ямар бэлтгэл сургалт хийж тэ. Ямар одоо өөрийг витамин хэрглэж, ямар хоол хүнд хэрглэж тэ. Яаж ингэж энэ амжилтанд хүрсэн бэ гэж бичиг санаа зовх зүйлгөө тэр мөрөө нэг асуулт өгдөө. Манайх ч тийм байхгүй шүү дээ. Манай бүрэг ер нь бүрэг шүү дээ. Зүгээр нэг хараад ингэ одоо зөв нүүр яа тийм хүн л одоо ер нь хожиж шүү дээ. Ер нь бол тийм дээ. Одоо дээд ингээ ах тамирч нь баймчтай харахад жоо жир хэдэт юм шиг. Өөр нь очиад асуул аюу нээлттэй юм. Тийм нэг зүйл. Ялангуяа би бол аюу нээлттэй л дээ. Тийм. Тэгэл одоо чинь биднес одоо ингээл мундаг тамирч ах төвшин баяр ах махаас очиад асуу шүү дээ. Ха та яг ингээ тамирч одоо яг тэмцээний үед сэтгэл зүйн нэг яг ямар үед сэтгэл зүй яаж бэлтгүү те. Тэгээ төшөө бол яг хилж өгдөг л дээ бас юм байна. Тэгэл яг одоо та одоо яг ямар уур битэн хэрэгэлдэв. Та одоо ямар хоол ус хэрэгэлдэв. Тэмцээний үед яг го тэмцээний өмнө яг бүх юм ингээ асууж зүүлж явах хэрэгтэй байхгүй. Тийм. Тэгэхгүй тэгэл нэг юм нь болоо тэр сайн. Энэ ингээл их ч юм бол нөгөө залууд үгүй юм ууж мэдэхгүй юм ингээл олон хүмүүсээс асууж чадахгүй юм. Тийм. Хаамаг хөндлөнгөө юм яасан юм яваад тийм. Тийм ер нь тэгэл бэлтгэл бас дахин л бэлтгэлчтэй. Тэгэл хоол таамарл сахлага. Тэгээ сахлага бат гол нь тэгээ бэлтгэл амралт хоёроос сайн зөвцөх хэрэгтэй. Тийм л байна тэгээ залуучууд тэгээд одоо эзэн хичээвэл заа их чинь гэж тэгэл. Нэг зорьсон бол одоо тууштай л хэрэгтэй тий. Дараагийн олимп. Миний одоо тэгээд бас ингэж нэг юу амар юм бэл. Бид нар яг бодж үздэг юм шүү. Бид чинь бас зөндөө одоо ингэ дуршлаг хөрөмлөөчээ. Яг нэг өдөр ч юм уу суугаад ингэж бодхоноос ховор байт юм шиг л. Бүх ингэ одоо өмнөх байралтай тий амжилт даа алдаа гаргасан эдрийгээ сайхан бодоод. Тэгээд яг тэр одоо энэ гол тэмцэн дээр анхаар төвлөлөөд өөрөө сул талыг тэндээс олоод дахиад тийм алдаа гарахгүй тэгээд дав тал нь юу вэ? Би жоохон ингэ чадрууд улам сайжруулах явахгүй бол одоо ингэ гадны орноос ч өгчихсэн. Одоо чамаг бол одоо амар судалсан байгаа шүү дээ. Хөөе төрөл бүрээс судалсан. Чиний ингээд одоо нөгөө нэг мотивашн ч юм уу гадаадын орны хүн хийсэн байл шүү дээ. Монгол харин тийм. Тэр чинь бүр ингэ амар судалсан байгаа даахгүй тий. Тэгэл одоо танаа жингийнхэн барьдах гэхээр чамаас угаас бүгд айж. Тэр чиний ингэ нөгөө тав талын сул талууд чинь ингэ бичлэгэн дээрс бүр өдөр шүн үзээ сууж байгаа гэж бодохоор дараагийн олимпиад буур чадвар бүр амар шинжлэх ухаан. Миний шал өөр болоод байна. Миний нэстд 100% боломж байгаа хөөх. Тэгээ тийм давад оржгээд одоо аав чинь ингээд нэрээр гараад ирдэ шүү дээ. Аав шат түрүүлэг гэж юусэн мэдэхгүй шүү дээ. Давад оржгээд гараад ирдэ. Тэнгүүд номер 1-т бол чамаас бол бүгд ажиллах хөөх. Монгол улс давад оржгээд. Тэр миний нэст 21 оны олимпиад бэлтгэл үзүүлчихэд энэ жил дахиад 21 онтой олимпиад болох. Тэгэхээр монголчуудаа гоё нэг баярлуулаарай. Сайн таатай тэрний төлөө хичээж юм. Тэгээд одоо тэгэл тэрний төлөө одоо тэгэл одоо бэлтгэл сургалт одоо бүхэл юм хэрэгтэй байна даа юм л. Тийм. Бид нар одоо тэр нөө бидний хойно байсан тэр уулын одоо ЖМ бэлтгэл хийдэж. Гүн нь бол яг юм тэмдэглэхэд өрсөлдөг тамирч та зориулж. Тэгээд маргааш юуос бидэрдс ингэ заалан бэлтгэл хийдэг заалансаа хармаар өгдөг. Эсвэл өөр гой газар очиж хийх гээд гой газар байна л. Айн гонд төлбөртэй тий. Гэтэ ер нь бол модыг бол яаж гүцэхгүй юм бэл хэлдэ. Одоо монголчуудад Монгол улсчуд яг юу илүү яг тэрийгэл ашиглах хэрэгтэй шүү дээ бол тий. Хүмүүс ийм амар том байгаль байж. Тэнд бол гоё бас үнгүү. Энд ч очиж шүү дээ. Тэгээд түүх залуучууд очоод тэр тамирчин тэнд бэлтгэлээж аваад шууд бие за тэрийг хааж шүү гэд. Одоо манайс чудагийн заарын ч гэсэн жоохон жоохон хүүхдүүд ирээл бэлтгэл харж л байдаг. Тэгээл заримдаа бас над руу фейсбુક мөнхээр бас зөндөө хүмүүсд мессеж бичиж лээдээ төмөрлөх хаа таньдээ очиж цуг бэлтгэл хиймээр байна. Та ингээд энэ туршлагаасаа ийм юмасаа хуваалцаж уулс болон ийм байгаа нээлттэй байх хэрэгтэй байхгүй юм чи тийм яаж одоо яаж ингэсэн гэсэн гоо тэгээд энэ бол яаж манай нуу залуу юм дүүнэрийн алдаа байхгүй бидрээсээ бас алдаа бид нар бас ер нь бас асуудаг байсан тал байгаа шүү дээ тийм шүү дээ тэгэхээр юм болчих واخ ингээч واخ гэж бодоол тий асуугаас ч юм санаа зовод зарим ууртай хүмүүс дээр юм ч юм эсвэл цаг үе андуулж очиж ууртай үед нь асууж бас загнах бол байна тий гэхдээ одоо бол энэ юм манай Монголын залуучууд л одоо арай хайрцангуй юм спорт л болсон юм шүү юм нь бол тийм болчих нь гой гой фэйсбүүк мөн гэж ингээд бүгд онлайн фэйсбүүк мөн бүгд галдаа тийм шиг болох юм гэсэн ингээл тий
Тэгэл би ч одоо ингээл нөө юунд явдаг байхгүй. Би ч нөө хүчний бэлтгэлээ 11 протеин фитнес. Тэнд ингээл бэлтгэлээ ингүүт л тэнч баг ингээл залуучууд бүсгүүчүүд ингээл залуучууд бүр тэнд баг амьдраад байгаа юм шиг үрсэн тийм шүү дээ. Би бол 13 онд хичээлээ эхэлж байгаа чинь ер нь би ч майк дэвхэр л од болчихдөг гэсэн шүү дээ. Айгүй зөөхөн. Тийм ба. Тэгэл ингээл жил жилээр ингээл залуучууд гоё болоод фэйсбүүкээр гоё зурга тавиал ирэхээр маса дагаад ингээд хичээлээ эхэлж байгаа. Тэгээ нөө бусад спорт ингээд спортын юмнууд чинь ингээд бас нууцлаг байгаад үзсэн шүү дээ. Ирүүлж байгаа нэг гоё ингээд тийм. Нэвтрүүлгүүд явахгүй, гоё зургууд явахгүй. Одоо л гэрч ингээд нэт рүү ороод ингээд бүхэн хөгжөөл ирэхээр ороод хараад бүгдийн танайл тэдрийг гоё шүтгээл дараалал адилхан бит юм. Гоё сэтгэл дэм билээ. Би бүр гайхт юм шүү. Тэгээ манай нөө их спорт биднес чинь болохоор бас яг нөө яг бас хамаагүй нөө бас уур битний бас яг ингэж хэрэглэж бас болохгүй шүү дээ. А тийм зарим допинг гэж аа допинг гэж амар аюултай юм ба шүү дээ. Тэгэж одоо биднийг зүгээр одоо ингээл намайг одоо шинийнд ингээл чамтай ингээл сайхан ингээл юм ярьж итэл пад над л уцт руу залглаа. Тэгэл за яг одоо олимпиа ороон дөрөв дээр цаанаас дэлхийн чудаг холбооноос баадагаас баадаг гэдэг хөөхгүй. Тинчээс чамаа допинг шинэлүү гэж байна. Тэгэл би хэрвээ тогтсон цагт нь очихгүй бол тэгэл пад допинг гэсэн дууц. Аюултай шүү дээ. Тэгэл ингээд би чинь хүчний бэлтгэл бэл хийж явахтал тэнд хүмүүс чинь ингээд юус амдирч тийм байлаа ингээд. Тэнд ч нэг амар гой уур уугаад энэ ч нэг гой битмий хийгэрвэл. Бодгоо тийм одоо соц тэлсэн юм шиг. Харин эднэс ч одоо ингээд бүгд одоо. Одоо энэ соц тэлэлт чинь уул нь тулааныхан зөрөг заасан соц тэлэлт. Тэгэл ингээд эндээс доогон илэрч ингээд хэцүү байх. Харин таад бол яг ингээд уур яа. Хэрэгчмэр өгдөг. Уг нь бол хэрэгдүүлэг гой байдаг тий. Чи тэрийг аваад гэдэг шүү. Энэ л надад их таал гэж. Тэг энэ нөө бисээд амин нөө харин тий. 165 гэдэг хамгийн сайн үзүүлэлттэй амин нэг хор. Бид нэрч одоо амино писсан эднүсээс чинь одоо жинкэн. Наадтай чинь яаж байгаа дүүд болж байгаа хөө. Тийм писсаа чинь бас яах вэ? Тийм 4 г амино 4 5 г писсаа. Тэгээ бэгийн төрлийн витамин доор тэр иргэний үйл ажиллагаагууд хэмжээ авч. Яг за ингэ тамирчин болчлоо. Ингэ амт дүүдүүдээ явж байгаа. Одоо ингэ амжилт гаргаад ирэхээр ингэ агент амар олон хүмүүсийн найз нөхд болол тээ ахトゥ болоод явж байгаа. Энэ одоо ингээд тамир яг тэр болгоно гэж өчнөр цаад гарч ирсэн нээс нүх дарихуу одоо ингээд шоуц ингээд юу юм гээд зарим ах нар ингээд гоё ингээд туслах гэж байгаа юм шиг мөртлөө ингээд дагуулж аяртуулж маяртуулаад тэр болгоно бэлтгэлээс ингээд хааж таатай. Тийм үүтэ зөндөө очижсэн. За тийм үүтэ бол зөндөө очижсэн. Тэгэл одоо бас хүн чинь бас айгаа тийм сайн ч хүн би муу ч хүн ирэх саар юм зураг татсах юм байна муу одоо сайн юм зураг татсан юм байна тийм юм зо зөндөөл арч ирсэн одоо шинэ гэл нэг тэмцээн одоо гинт би одоо байж ирэхэд нэг том тэмцээнээс медаль аваад ирэхэд одоо тэгэл нааша хүрээд нааша одоо ах юм баах юм жамаа тэгээ ингээл тэгэл хүн амтнтай ингээл цугуу цугуу танилцуулаад бас тусад хэмжээ явж байгаа юм шиг байна бас өрөө тийш өрөө тавьж байгаа юм шиг тэгэд бас хүмүүс чинь тэрийг бас эргээр хүлээж авах сүргээр хүлээж авах тэгэ одооний залуучууд бас шоу цэнгэ бас юм багс эвэх орчина би бас ингэж хайдаг юм ингээд гой гой спортын гой гой ахнаар байна тэгээ бид нар маа нүүн ингээд яг энэ сошиал ертөнд гарч ирээ дүүн нартай гой ингээд зүв тал руу ингээд өрөөлө өрөөлөх нь бас ховор байна тийм агуу дүнгүүд ингээд нөр гой жүжигч нүүж тийм гой ингээд олны танил хүмүүс болохоор ууж ицнэ ингээд шоу цэнгэ ингээд өрөөлөл ингээд тийм тэтүсий чинь нөгөө нэг хөшөө нөгөө мэрэгжлийн тийм тийм тэгээд яг ингээд инкер нөгөө нэг юм харцгаа очдог. Харин яаж ингээд спортын гой гой хана гарч ирээд ингээд хоёр талт юм бивэд бас тийм тийм зон цонголт тийш тээ. Тийм тэгэхгүй одоо шинэ хошуу уралгыг ч юм уу шоу нь одоо энэ хүмүүс ч одоо ингээд тэр талаараа ингээд хүмүүсийг сурталлаад өрөөлөөд амар мөнгө хийж байгаа. Тэгэхгүй одоо ингээд оо манай монголчууд ч одоо ингээд хямрал дөрцсөн байна одоо ингээдсэн байна тэгсэн байна гингүүтэл баяр ёс л одоо ингээд шоу цингийн гүйлтүү битүү тий. Тэний хооронд яах юм бэ нэг гой сайхан фитнес одоо нэг өдөр одоо 200 300 мянган зүг шаваад гэл юм байгаас тий. Тэгээ тэрний хооронд яг энэ 2 3 сар фитнес бүртүүлчихлээ. Өөрөө тэр чинь биедэн сайн. Урт удаан наслан тий. Тэр чинь наазахын шинж. Багч юм бол юуний хөдөлгөөний төвтлээс хэлээд хоолтон дээр гоё зүв болгож оруулж ирэл. Тэгэл нөгөө нэг гоё биеат наслан гоё биеат болно. Хоол нийлүүлж юм байх болоо ядарал байх болоо тэр стрессгүй болж. Тий. Ингээл энэ гур байхгүй болчихвол айгүй урт нь одоо. Одоо манай монголчууд одоо тэгэл таргалалт их байна. Хөдөлгөөн гүйлгэн суугаа ажиллах хүмүүс их байна тийм. Тэгэл эднээсээ тэрний хооронд яг хэвээр өглөө нэг за 8 цагаас ажилдаа байв л дээ. 6 цаг туссан 7 цаг туссаар ялгаа байхгүй шүү дээ. Ялгаа байхгүй шүү дээ. Тэгээ би бас нэг юм бас нэг өрөөлөхөд одоо энэ хөдөлгөөний одоо энэ дутагдлаа одоо ингээд суугаа ажил хийж хүмүүс одоо офис ажил хийж байгаа. За тийм
хүмүүс одоо фитнест явдаг ч юм уу, спортын хичээл хүмүүс өндөл байгаа л да. Тийм. А тэгээ бас хичээлгүй бас хүмүүс ууш тэднүүсийг бодоод жишээ нь өглөөний одоо жишээ нь зарайдаг гэж ярьдэм та манайха одоо спорт маний те зарайдаг. Зарайдаг бол хамгийн чухал байдаг л да. Жишээ өглөө 6 цагт босоод хүн яхад нэг одоо жишээ хэвчээ одоо манайх тийм нэг талбайнууд бас их болж ийн л да тий. За нэг цэцэр төрөл очоод нэг цэцэр төрлийн талбайг нэг тойрог нэг 6 цаг босоод нэг тойрог гүучээ тий. Тэгээд гэртээ очоод яг уссасан дараа ингээд ажилтаа яваад агай хөнгөн шиг агай гоё байдаг байхгүй юу? Өнгөө бизнеси саруулах бас тийм гоё. Тэр бол үнээр очоод гүуч хийхтэй байхгүй юу? Би тэнд нэг очих гээд байгаа. Тийм гоё гоё. Тэр гоё юм л тий. Саруулах чинь өөр эмоцтой байна. Тэгэхгүй ингээд унтаж нэг заа нэг 7 цагт босчоод босоод нэг шүд амаа угаасан болоод нүүр гараа угаасан болоод шууд ажилтаа яваад ямар ч нэг тэгхүү гоё ингээд өглөөд босоод суугаа байдаг тийм. Тийм учраас бас хүмүүс бас нэг спортер бас хичээлх нь бас тийм. Өөрөөх нь гэсэн ирүүл мэнсэн юуг бас өнгөө өглөө амар хөнгөөд бащ. Тэр хүмүүсийг амар хөд авлагаж байгаа. Тийм. Бид нөр карантин үед ингээд гэртээ бэлтгэл хийх гээд ингээд ганцаар болохоор нэг л бас явдгүй шүү. Хэцүү шүү. Заар нь очих гээд хүмүүс байгаа гэдэг шүү. Одоо тэр өглөөний гүйлч яг тийм болоод байгаа. Хүмүүс гүйж байгаа болохоор өөрөөхгүй дараа хүмүүс санд. Ань тэднээс би яг хүн чинь дотор бодно шүү. Тэднээс одоо ингээд байх ингээд яа тийм бэ гээл те. Тийм. Өөр нь бол ганцхан цаг нь ялгаа байхгүй байхгүй юм бол те. Ганцхан цаг босоод гоё өөртөл хэрэгтэй шүү тэр хүн. Надад л хэрэггүй шүү. Тийм. Өөртөл хэрэгтэй байхгүй. Өөрийнх нь ирүүлбэнд одоо тэр хүн өөрөө л ирүүлэл биш те. Тэгэхгүй нэг цаг нойрмулж унтсаар байгаа л тэгэл чинь бодод одоо тэгээ шүүн өрөө цагаар ингээд шоодал ингээл хүмүүс залуучууд явж штэ тий. Тэгээд шүнээр өөрөөр гэрте орлоо. Тэрний үн сайхан өө сайхан. Өглөө сайхан 5 цагт гэртээ сайхан амарчаад өглөө 6 цагт босоод бэлгэлээ хийчихэл ажиллуу зохицуулаад ингээл явуул тэр юм чинь гоё штэ. Гоё штэ. Хөнгөн шиг бит ч хөнгөн мэт хөх. Ари хуучаад харамсахгүй юм уу гэж баг байдг уу. Тин барим байж тэгэл уугаал гэдэг. Тэгээд одоо биднес одоо ингээл жоохон ингээл олон танигдаад ч юм уу ингээл ингээд уран татгамаас маш их. Тэгэнд. Яг тийм тэр дундаас өөргөө татаж авч чадахгүй л бол тийм хүн дэгэл тааш оо тэр жигүүлээ тэр баг бэрчлэгдэг гэж карьер дуусах гэдэг. Тэгээд тийм анд яг тэгдэг. Тэр давж чадсан тэр хүн дээ өөрийнх нь ер нь бол өөрийнх нь ухамсарын асуудал та юм бол яах гэж юм ин спорт хийчихсэн. Тэр хүн бол тэгэл тэр нэг жоох өчүүх амжилтанд л хацацсан. Тэр хүн тэр эцээ эцэр нь хин охин тэр хүн өгч шинэ зөндөө амжилт шүү дээ. Тэгэл гой гарч ялгуулчихдаг тийм. Тэр хүн эцээс өөрөө л өгч шүү дээ. Тэр хүмүүс нь яах вэ тийм. Оож идэл тэр хүн хинч тоохгүй шүү дээ. Тэгж мэд. Одоо яг тэр хүнээр одоо өгшө чи амар алдартай тамирч юм байлаа тий. Өөлөө тэгээ би чиний найз гээл. Тэгэл чамтай ингээл гоё ингээл найз нөхдөг уулзвал чамааг ингээл хөөрг бол. За өгшө чи зүтэ энэ манай найз. Манай найз юм уу шиг бүтэл нөгөө хүн хөөрөөл тий. Ваа би ийм шүү гээл. Тэгэл тэгэл хүмүүс уран таталт. Тэг яах юм бэ? Нөгөө хүн маргааш тэр хүн чинь зүгээр нэг юм бизнес ингээл ажил хийдэг. Тий. Нөгөө нэг мөнгө төрхөн ингээл ороал ирдэг бизнесээрээ. Одоо ууж итгэрээ мөнгө төгнө орч ирдэг ч юм уу те. Биднес чи одоо тамирч юм тийм биш. Маргааш бэлтгэл утаа. Тэгээл маргааш тэр бэлтгэл будаа тэр одоо хүсээ олчлуулж яа зоож биднес нэг хитэн төрөг хитэн медаль авдаг үлээ тийм. Тэрийг тэр хүмүүс ч ойлгохгүй. Тэр хүмүүс чинь бод шал өөр амьдралтай уусуулж. Зарим нь бол яг бас нэг баярлуулж гэж бодоод тийм шүү. Харин тийм те. А яг үнэхээр яг дусал дэмжээд мэд хүмүүс бол бас байна аа байх. Тэр хүмүүс одоо энэ бол тэгээл өөрийгөө сайн цаг тэр чинь одоо энэ төрүн хийсэн шүү дээ. Тэгээд залуучууд бас хувийн зохион байгуулалт тийм байхгүй. Яг хамт аваад ингээд одоо шоужинг нь орцсон байж болно. Уух уухгүй ч өөрийнх нь сонголтгүй тийм шүү дээ. Уухгүй нь гээд уралжиуд бас тийм аюул амлын шахаа тэгвэл шахаагүй тодорхой шүү дээ. Тий. Уухгүй нь уралжиуд бас өөр. Тий. Тий. А яг хоо зүгээр яг үнхээр тосол дэмжиг гэсэн хүмүүс бол яг одоо таньч хүн ч одоо ганц ерөөсөөл дутагдсан зүйл чинь санхүү шүү дээ. Тийм ер нь санхүү. Тийм. Тамирч юм жоо одоо биднес ч одоо наацхан одоо шин уурал битми. Нэгдүгээр тийм. Хоёрдугаар биднес одоо хувц хэрэглэл хүмүүс ямар хүмүүс бас айгүй бас их мөнгө орно тийм. Одоо биднес ингээл наацхан одоо биднес ч нэг кимо одоо кимо биш хүмүүсгэл барилдах хүмүүсгэл нэг хүмүүсгэл авах бол биднес одоо сая хэдэн зуур авна шүү дээ. Тийм шүү дээ. Кимоны жүжиглүүнтэй тийм. Тэгээл биднес санхүү зарим ах нар бол гэж нэг гоё тусалд юм уу. Ингээл гоё дагуулж явах гоё мундаг гоё туслах дэмжиж гисэн гоё бүс компаниудтайгаа танилцуулсан тэднээс нь гоё тий. Гоё зүв инээрээр гоё тусалж байгаа хүмүүс биш. Тэгэхгүй буруу инээрээр ингээд их юм бол гоё хэцүүч тэр үнийг нэгэстэй хорлож ийл гэсэн үг шүү дээ. Тий. Юун тэр нөө дулцэмж дээш нь гарах хэтэл улам доош нь татчих байгаа гэсэн үг шүү дээ. Нууж иж явж бол аюул асуудал орсон таймер зөндөө зөндөө. Тэгээд тэр чинь яах ч юм бэл тэр чинь тэгэл наацхан шиг хил амнаас ахгуулаа л тэгэл монголчин жоох нь шүү дээ.
тийм их асуудал их байд юм уу тамирч юмс үү одоо. А шоу урлаг морлыг ч юм бол яг аамаа штэ. Тийм штэ. Дуучид юм уучид энэ модууд ч юм шал ондоо юмс асууд штэ. Тэр чинь тэрүүгээр төсөл мэдчихсэн юм гэж юмш биднес ч юм бол тийм тийг одоо гал залуучууд байлгээд гоё спорт хичээлээд гоо. Гэтэ одоо хайрцаг байг болчихжээ. Цэцрэл түрэл мөн одоо би бас нэг юм өндөр амар гайхчихсэн. Тэсээр корона гэдэг нөр бүх фитнес бүх юм хаацсан байсан шүү дээ. Тэгэхэд бүх фитнес одоо юм уу хаац ирнэ. Нөгөө худалдааны төв зах олон нийтийн захмах фитнес нь ажилладаг юм уу гайхаад байсан. Уулын хүн чинь нөгөө спортоор хичээлж тэр нөгөө хүчлэрүүлж одоо энэ нөгөө яаж яаж одоо уулын тэрнээс ахлахаа сэргээж ийж уулын тэргээс уулын яан та. Тэгсэн чинь яг эсрэгээрээ бүгдийг хаацсан. Би ч одоо нөгөө манай ч одоо хүмүүс одоо бүх спортын ч одоо нэг хэсэг юунд л цугладаг вэ шүү дээ. Цэцрээ зүрэлэн л таралддаг вэ шүү дээ. Тийм үү. Сүүлдээ бид ч гэсэн өөрсдөө гайхах төрч бид нас ч одоо уулын спорт ч одоогийн тамирчид одоо сүүлдээ хөнгөний тамирчин болдог байх зүг үүдэг. Тийм нөгөө гүүч одоо төрнийг мөн хүчний юм л хийж байгаа юм уу? Дивжэний бэлтгэл байхгүй фитнес байхгүй болчихсон. Сүүлдээ тийч одтгоо шүү дээ. Коронавирус ялчихгүй л бас хүмүүс бүгдийн сонир болгосон та. Одоо тэгээд ямар ч тэмцээн уралдаан болох ч муухай маа. Энэ уулын жимч ус тэгсэн шүү дээ. Одоо тэгэхээр коронавирус өвлөөр орвол ногч бүгж бэлтгэлээ гэж лээ. Уулын дээр бол би ч агаартайгаа зурчихсан. Зөндөө хөгцсөн. Зугатагаал машина хол тавьчаа зугатагаал гүчтээ. Өө тийж л бэлтгэл юм. Бид нэр ч одоо тэгэл нэг өдөр бэлтгэл хийх хүмүүс юм. Яагаад чимээ гэл юм бэ? Хөлс гарахгүй л болдгоо шүү дээ. Бид ш. За нэг түрний гагдуул нэг очих нэг 10 сар ячихсан гэж бодоо. Тийм. А түрүүд чинь олмаксыг хэрэглээд хэдэн жил болчихов. Би чи одоо би тэгтээ айгүй нэг юу яаж юм одоо баяртай чинь байгуу баярч л энэ олмакс чинь одоо Монголд орч идээс удааг байна тий. Тэгвэл чи ол нэг дандаа гадаадаас захиалж хэрэглээс одоо ингээд Монголд одоо ингээд зарчаад авих баярлж чинь. Би чиг 2-3 жил болж байна. Би чим бас яг өөрөг бит мэрэлэхгүй бас бүдүүн маргийн нөгөө нэг яг оо залан тоонд нуурын хүмүүс яат энэ зүгээр залуу хүмүүсийнхээ иш хүчээр л юм. За тэрний шиг бодлоо юм өндөл байдгүй юм билэ гэдгийг л одоо ойлгол одоо сүүлийн хэдэн жил олмаксыг хэрглэж штт. Бид нар ч бас бодож очоод ер нь яг тамирчд гой зориулсан. Ер нь сүүлд ухаарт юм энэ хоёр. Нэг тийм тийм тий. За иш ухаараал ингээл яг гэрт ингээл эний юм хэрэгтэй шүүг ингээ хэлсэн бол алидийн хэрэглээд байгаа. Бидний өвчөөс хэцүү юм. Одоо гэрш ингээ нэтроороо судлаад ингээ хайгаа олчдөг бас юм биш. Мэдлэг бас жоо муу байлаа шүү. Одоо доороос гарч байгаа дүүнэрдүүд бүх юм нээлт болч. Одоо бүх юм одоо ингээл найзсан одоо ингээл одоо ингээл одоо энэ нүгээр ягаал яг одоо энэ олон мянган хүмүүс үзэж байгаа шүү. Тэр хүмүүс одоо шинэ ингээл холбогдвол тий. Аа төмөрөөлөхөө. Та одоо яг энэ хэрэглээ одоо энэ юмсаа ингээл хэрэглэмэд би одоо ирээл ингээл загс чинь одоо тэр хүмүүсийн дэлгэрч чинь одоо дэнийг угаад ингэсэж өгчөж байгаа л бүх мэдээлэл бүх юм багт тий. Ойлгийн одоо энэ подкастыг үзэл өө төмөрөөлөхийн хас асууж болох юм ба штий. Тэр нь санаа зовж зүгтөж асуу штий. Тэгээд манай олмакс бол сайн сахсан. Номер 1 штий гэсэн. Тийм бид нар судалж байгаа юм яг тамирчид яг зориулсан ингээд сайн бүтээгдэхүүн оруулж байгаа. Бид нар ч бас ингээд хаалцын нэрээ сангалтаа нөхч чаддгүй яваад гэсэн. Тий штий. Зөндөө зөндөө мэдлүүд уурм одоо нэмж бүтээгдэхүүн дээр мэдлэгтэй болж эхэлж байгаа шүү дээ. Бид нар бас яг нэвтрүүлгүүд дээр бас юм яг энэ талаар мэдлэгний үгийг хэлсэн. Одоо ингээ хүмүүс чинь уур ухаар бочтой олчдаг гэсэн юм яриад байгаа. Тэгээ ясам дөр өөр уур ууж үзэж хүн тийм байдаг. Уургийн талаар мэдчих. Уур гэхэр юм аамаа тийм юу байдаг гэж ийж дээ ундаа байдаг гэж боддог. Ясам дөр зүгээр нэмэлт хийжээ л байхгүй тийм шүү дээ. Тэгвэл ер нь бол одоо тэгвэл тийх юм шүү хэрэг. Битгүүл уур уугаал ингээл одоо хүмүүсийн бат одоо чиний хэлдэг шиг уур уугаалаг болчихтой болчих юм битгэлгээ яах дүү битгэлгээ гэж байна. За амч их спорт л фитнес хэрэгжилж байгаа ус одоо жишээ авч үзвэл одоо ингээл чи амар фитнес хэрэгжиллээл одоо ингээл гоё уур фитнес өөр гамд юм нөхөл би нэг зүгээр одоо ингээл ингээд жилт чив тэр насар их ялгаагүй шүү дээ. Тийм шүү дээ. Би чинь юм маар яахгүй зүгээр хаал идэлээ аста хаал маркетэл ингээл чи шал онд эн чинь бол мэдээ шин уур фитнес чи мэдээж яг л хүн хэрэгтэй юм их юм гэж байна шүү дээ. Алдсан энерги биднес ч хөлсөр ямар их юм кальц ямар их кальц апплайч байгаа тийм шүү дээ. Хэцүү шүү дээ. Жад бас бэртэх юм лөө. Тэдэрэггүй яс хэрэгч юм. Тэгэхэд л одоо чинь энэ уур фитнес одоо энэ юм яс бэхжүүлдэг чи уур фитнес ингээ хэрэглэх юм бол одоо энэ чинь яснээс хэрэгжилт юм ерсэн яг юм чинь дуал дүүргээ тийм л гэсэн. Эрич л одоо ингээ дутгийн л нөхөл бүцэг л юм шүү дээ. Тэххүү ганц мах хэдэд үнэтэй дэвэл тийм бол гэж болох хэцүү л дээ. Одоо энэ одоо юм бол амар хөгжлөө шүү дээ.
Тийм. Юм дээр тэр нөө хар масч одоо ингэ мэдгүй хүмүүс л яриад байдаг хөөх. Боё бас монголчуудаа илмэр санагддээ. Мэдгүй юм дээр талаар ярихаа болооч ээ тий. Тийм шүү дээ. Мэддэг юм дээр талаар ярьдаг болооч ээ л гэж илүү баг хүмүүс юм ярих болох гэдэг хөөх. Би одоо утга зүггүй сэтгэл дээр орох гэж одоо утгагүй шүү дээ. Ийм хүмүүс ингэ амар хэм яриад мэдгүй юм дээр талаар ингэ яриалдаг. Яг ингээ мэддэм үгүй асуухаар мэдгүй. Тийм. Мэддэг юм ярьдаг очиуд манайх айгүй үг зүйтэй юм болох шүү. Сошиал би ч одоо очиж үгүй бол нэг сакс одоо жоо ярьдаг өөр очиж үгүй саксны тал руу аас тэ сакс чи тийм бэлтгэл хийгүү сайжтай тийм үг ингэ ингээд ярьод бол утгагүй зүйл тийм нөгөө хүмүүс нь бас өө мэддэг хүмүүс нээстэ бүлтэж өгч юм тэлээ тийм надад бас хүмүүс гал хүчний бэлтгэл хийж юм бат асууж дэлээ та одоо ингээд яаж тэгээ би ч нөгөө нэг яг бодиг ин тамирчид одоо поврын тамирчин юм шиг байна тэгээ манай яг жодогийн тамирчид ингээд нөгөө нэг хүчний бэлтгэл жондоо битгий өөр хүндэл тийм нөгөө ажиллах тэнгууд би ч нөгөө нэг багштай ороод нөгөө фитнес жиндээ ороод шал өөр юм хэлдэг. Тэнгууд нөгөө power хүмүүс чи гайхаад байгаа чи энэ нөгөө юу хийгээд байгаа юм нөгөө өөөс ингэж юу яах юм лээ. Бүр ингэж судлаад ингэж спорт гэж ингэж яг нөгөө ажиллах чадвар нь ингэж одоо энэ болж байгаа ажил бол ингэж энэ чадварыг сайжруулах гэж судлаад спорт ч өөр өөр шал амна. Нэг заалан бэлтгэл хийж байгаа чинь бүгд өөр өөр ингэж тасгал хийж байна. Манайх бас тэрдээ жоохон том сайнтын сагсчд хөдөлмөн бүгд одоо бүхчүүд одоо бодигийн павер хэдэрч бүгд өөр өөр ингэ урсгалах болох тийм нэг заалан бэлтгэл хийжсэн ч гэсэн шаал өөр өөр юм байна. Би бас тэрийг ер нь судлаалгаа тийм явандаа ингэ гоёг спорт зөрүүлсэн юм бодгой таслуудыг гаргаж өгөө тийм би зүгээр наацхан шинэ л юм шүү дээ. Одоо манай жуудад хөтөл одоо 60 кг-ийн тамирчин байлаа шүү дээ. 60 кг тамирчин нэмэх 100-ийн тамирчин хоёр хэлээ гэж бодъё л да. Тэгэхэд тэр хоёрыг хоёулын шууд 15 км-ийн кросс бүтэж болохгүй юм шиг болохгүй шүү дээ. Тийм тийм шүү. Тэгэл наазахын жишээ тийм шүү. Ерөөсөө тийм яг тийм амьд жишээ тийм байхгүй. Тэр тэгэхээр ингээд хөнгөн жингээд тамирчид ямар бэлтгэл хийх вэ? Хүн жингээд тамирчид ямар бэлтгэл хийх вэ? Хүн жингээд тамирчид гүйлгээл үл тэр хүн яах юм бэ? Тэгэл ямар ч тамиргүй байхгүй болж шүү. А хөнгөн жингээд тамирчин бол мэдээж хурдтай байх хэрэгтэй, дэсрэлттэй байх хэрэгтэй, ажиллах чадвар сайн байх хэрэгтэй. Тийм бэлтгэл хийх шүү. Тийм тийм зүйл ямар ямар туслах бол хүн жингээд тамирчид одоо яах вэ? Мэдээж PR хэрэгтэй, масс хэрэгтэй, тийм эсвэл манайха одоо манай жуудахан яг тэр тал дээр аягүй сайн ажилладаг. Манай одоо нэг багш нэр сая өнгө өмнөх юм багш нар жисэн одоо. Тэгээ би энэ одоо энэ дээр ажилладаг үднээс л манайха одоо жуудаа юм сайн амжилттай явж байгаа хэрэг тийм. Энэ спортыг спортуудыг харагдахаар жуудаа бол аягүй бас гоё жуудаа шиг хүн аягүй тийм асар их том хүмүүжил хийчихсэн. Тийм тийм. Багш нарын ааж хөдлөх байх. Одоо шинэ наад зах шинжилгээд л биднес одоо ингээд л энэ дэлгүүрт явж идэл одоо манай нэг том ах хөгжилээ тийм. Одоо арилт өмнө зөв арилт байсан. Бидний сайн мэнэ хагаал өмнө очил ёслон штеп. Тийм штеп. Одоо тэгэл батуулга ерөнхийлөгч очил нөгөө нэг жудаа барилт хүмүүс очил цол ахвал тий шамил ахвал үндэсний хөө барилт хүмүүс цол авал энэ завлгаа ёслож байгаа штеп. Шилчин нөгөө яг нэг жудаа барилт дээр тийм нэг ёстой идэгчээ айгүй хүндэл айгүй. Айгүй спортоор хичээл айгүй гоё жудагтай хүндэлтэй ах цахтай энэ болно тий. Одоо дараас гарч байгаа дүүндэр ч юм аав ээж бол бүгдүүд юм спортоор гол суур тавьж байгаа. Тийм. Тэрүүн заавал тамирчин бол хаалтгүй. Тийм шүү дээ. Тэсвэр хатуулжтай. Ой, тийм гой орчинд очиод өсч үлдэхтэй. Тэгвэл одоо манай энэ зарим дүүндэр мөнгө ингээ ах цах усж байгаа. Утгаарч байгаа байхгүй. Тийм байха болчихсон шүү дээ. Оо нэг хүүхд тааж аа гал гээд нэг хууль мөр яриад нэг өөр том том усж очиод ингээ барай очиод ингээ бариад авах гэж ингээ хууль мөр яриад ингээ. Тийм бас энэ ботаны залуучууд нэг юм тамхи гэдэг зүйл аюу хэрэглэж байна тий. Оо тамхичин бол ингээд номер 1 хорцооч л очдог. Өдрө болон хүн хэрэглэдэг машин ингээд мөнгө сайн тамхины гарын салбар. Тийм одоо кайф авах юм уу тий. Гарч чадахгүй бас хүмүүс зөндөө байна өө. Тэгэхээр хүмүүс бол энэ стресстэй манай нэг юм чи ялангуяа амар стресстэй байдаг шин. Байл төвчлээс хавлаас. Яг энийгээ дагаад нөө стресс ингээд байна гэдэг. Адилхан тамхинаас гахад юу хэцүүл байдаг юм шиг л шин. Манай хачуутаа гэж явах бас хүмүүжлээ хүмүүлээ. Одоо чинь төвшин баяр авах гэвэл заал руу хаалгаар ороод ирэнгүүт л тэр заалмд байгаа бүх хүмүүс бэлтгэл хийж яаш тээ гэж байлаа. Бүх хүмүүс очивол бүгд л ослоо шүү дээ. Тийм. Тэр л одоо яг одоо хүмүүжил одоо юм шүү дээ. Тэрийг харж өсч байгаа дүүнэрцээ. Тийм. Үлгэр дөрөөл авчиж байгаа. Тэр энэ одоо чинь би хэлсэн зүгээр заал оронгууд ингээл надаас доотлон дүүнэрэл ослож байгаа юм уу? Би тэдмэстэй зөрүүлж ослох хэрэгтэй байхгүй тийм шүү дээ. Тэгэхгүй тэгэл тэр дүүнэр ослоод өгдөг би нэг аа нэг лаг тамирч шиг дээгүүр хаад ингээ явуудах юм бол тэднээс намайг хүндлэх хүндлэн ч юм уу тэр ч юм уу нэртэй өндөж байхгүй шүү дээ тэгэл болохгүй шүү дээ тэгэхээр тэр хүмүүс хүмүүдэд зөв үйлрээд уриалах
зөвөө шүү дээ. Буруу юм аа биш тийм. Дандаа зөв үлгэрд ойлгоод бэлгэдээр нь ингэдэж шүү ахын дөө ингэдэж шүү тийгдэж шүү гэдэг тийм. Бүх юм ингэж хэрчил яг оо хүмүүжил одоо яг нэг саглаг бат. Хувийн хүмүүжил чинь тэр дээр л харагддаг байхгүй тийм. Спортын одоо дэг жаа гэдэг чинь тэгэл байхгүй гэсэн. Чтэй тийм. Миний гоё ингээл гоё би хаатай залуу заа. Ясэн дээр спорт хийчихлээ. Хүний хүмүүс шиг өөртөө л хөрөнгө оруулах гэж тийм шүү дээ. Эсвэл яг өөр гоо. Надаа ямар ширэг байхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тийм. Тэгвэл өөрийнх нь л ухамсарын асуудал шүү дээ. Гоё би гоё би аата бие зүг авч ин гоё гоё өвдөгш би үжилтэй ингэ явж ин тийм. Эхээс аав ээжсэн сайхан би дөрөв мөч одоо бүх юм заяагаад өгчсөн. Тэрийг одоо өөрөө л өгчүүл шүү дээ. Тийм шээ. Өөрөө өгчүүлгэн дээр өөрөө өнгөөр ухамсарын асуудал байхгүй шүү. Тэгэхгүй тэгэл нэг гачин би аатаж бол байс нэг хүн нэг дүлхэд аваад нэг тийш хийсэд онцмаар юм боёо л одоос. Тэг хүмүүс аа. Дондон үсрээ. Тэгээд муухай шүү дээ. Тийм учраас одоо ингээ залуучуудаа байлгаад ингээ спортоор хичээлээ тий. Ямар ч спорт хичээл, ямар ч хичээлээ. Заавал бид нэг өөрхөн сонирхсан спорт гэж болно гоё тий. Өөрхөн бизнес хийгээ одоо тэрнийг хажуугаар цаг зав нэг 30 мэж бол тоник фитнесэр хичээлт. Тийм. Тэр чи өөртөө л зориулж байгаа юм шүү тий. Өөрхөө ирээдүй ирүүлгэн шингэ. Манай ч ингээд тий. Заавал ингээ тархлаа хөдөлгөөний дуудлалд ороо би хаан болохоо нэмчдэр очиж хилүүжиж хөдөлгөөний дутагдлалд орсон байна гүү даргалт их байна гэв. Эмчээр хилүүжиж заав заалдчих. Тэгсэн аамаар ингээл эрчимтэй хаолнд иглэн барай шууд ингээл ингээл өөр дөр аамаар эрчимтэй ингээл сар болол ядраанд орол болол ёо би ч их юм нөө болоё л гэж буцаал хэдэл хэл. Тэрний орн ингээд тгийж ингээд өөр гэдэг ажилхуур баг угаа ингээл тий өөртөө өдөр 30 минутаар ингээд жаваа цаг болгоо. Тэгээ го ингээд өөрөө гой бүр эрчимтэй заав эмчтэр их уучгүй. Тэр эмчтэр очиж өгөх мөнгөө тэр юм авч өгөх мөнгөө ингээл наа зүгээр бизнес төрүүлээл. Тэгээл одоо ингээл би илүүлж интэй хүмүүс чинь ингээл ёо өвдөг өвдөд байна. Ёо хөл гараа өвдөд байна гэл жоохон жоохон өвдөд их юм. Гэхдээ тэгээ өвдөж жоохон бол тэрний хооронд уулуур алхачихлаа та. Тийм шүү дээ. Тэр чил зүгээр тэр чил өвдөг нь үе сайж шүү дээ. Тий. Тий. Ядаж дор хайж шүү дээ. Тэр чил гадар өөхөн шал калара шалтай чинь тий. Тэгээл калара шалтай ханд бол одоо шинэ манай одоо энэ витаминс те өөх шалтаач витамин аваа тэргээд өөрөө тий. Тэгээд ихэд хөөс сайхан гарна өөхөн шатна. Тэгээд өвдөж болох юм сайхан. Одоо 88 уултын 160 муу байлаа гэж бодгоор ч юм. Нэг удаагийн уултын дотор баг 1000 зэрэг дүүрэх ч юм уу. Ашиг нэг өдөрт нэг ундаа авч уудаг л мөнгө баг. Ундаа зүгээр нэг газ та ундаа авч уудснаас нэг найр л оч юм уу. Тийш яаж яаж уудчих юм. Ундаа шиг удаанаас нэг ундаа шиг 1000 хэдэн зүг гэдэг үү. Тэрний хонд 1400 нэг өдөр тэрийг нэг уучаад сайхан уулуургаад өвдгөн сайжир чинь. Тэгэл нуруу өвдөд байн. Йоо за хэмжээд очиж шинжилгээ өгөө тийм тариа хэлгээ. Тэрний хонд фитнес ч бол нэг нуруунд дасгал хийлдэ. Тийш тий. Тэг 7 хоног нэг сар ингээ нуруунд дасгал хийчих тэр нь одоо баг шингарал хийлээ. Суултгүй гэж баг байха болсон. Тэгээд аглаа модонд орохгүй өвдө. Үүн дээр чинь дасглаа л яаж тийш баггүй. Тэг манай багш нэг манай байлж нэг аврах багш. Тэгдгэс тэгдэж тэгмэсэг. Багшаа энэ өвдөг өвдөд энэ жоохон ингээ өнөөдөр бэлтгэл жоохон унжаад багшаа яачих вэ? Угар тасчихаг бол наа уулуур яа. Наач уулуур явж ил наач өмөрч чинь наач шахард ингээл. Тэгээ шууд занд. За энэ чинь тэний шиг л багхгүй тий. Тэгхгүй тэгэл нэг ёо нуруу өвдөд. Ёо энэ бөөр өвдөд. Ёо ингээл ингээл. Спорт хичээлтэй. Тэр чинь чи ингээл суумгаа ажил ингээл юу ч хөдөлгөөний дутагдал байхгүй тий. Тэгээд одоо жири хүмүүс нэг хөдөө нэг явж байгаа л агаар сэлгэн гарч байгаа нэг. Жохоо нэг таа 200-300 м-ийн уулын өвдөд гарчтал бахирдчихгүй. Ёо ёо маргааш нь ёо бас чадахгүй нь хамаагүй боглоочлаа гэхэл тэгээд өөртөө л боломжтой. Тийм ч жоо халах чинь дөр залхуур морь унж өөний нуруу уулдчих гэдэг юм. Тэгээд 100 м нэг халахчих газар такси яваарай л юм хэлээ. 100 м газар цайга халахчихад яах вэ гэдэг нь өөртөө л хэрэгтэй л билээ шүү дээ. Тийм тийм их байна уу. Тэгээд тэр өдөр мөдөргээд өөрсөндөө бас гармаар юм шиг халахж малхаж яваад. Бүүр машин мэсрэв бүр ингэ хөдөлгөөс бүр дуу болсон. Бахааса таагаал зүгч юм. Тэгээд ийм л болсон байна шүү дээ. За ингэж найстаа All Max-ийн Amino Core-ыг дараагийн мэдээлэлд нь зөв удаан жоохон тусны мөр болгох гэж та найстаа ингэ бэлгэлээ яах вэ? Зэ баярлалаа. Энд чи одоо тэгээд юу вэ? Хамгийн том бэлэг шүү дээ. Одоо хамгийн том л одоо энэс өөр том бэлэг гэж одоо тамирчунд одоо байхгүй шүү дээ ерөөсөө. Тэгээ одоо сая 100 мянган дөрөв өгсөн нь хамаагүй шүү дээ. Одоо энэ чинь одоо ерөөсөө л хамгийн том бэлэг гэдэг байхгүй юу? Тамирчунд одоо ганц одоо хэмжлэх юм. Нэг үнц ч одоо энэ шүү дээ. Тэгээ найстаа их баярлалаа. Тэгээ. Нэг сар нь олимпик бэлтгэлд гарахт нь хуугаа зүгөөс хой. Нэг сар хэрэглэх нь өгнө. Тэгээ одоо тэр л одоо тамирчин хүнд өгдөг жоо хамгийн том тус тэмдэлтэй өгш. Тэгээд өнөөдөр нэвтрүүлж бас одоо хүрэлцээсэн баярлаа. Олимпик нэвтрүүлэг бас жуда сонирхдаг юм эсвэл тийм юм уу жуда сонирхдаг залуучууд бас хөрөх бах. Өчнөө олон гоё
дүүнр байгаа. Тэгээд эднэрт бас ингээд хэрэгтэй ингээд одоо мэдээллийн өгч чадсан баха. Тэгээд төмөрүүлэг хасаа өсгөл одоо үйдэнгийн залуучууд ингээд асуух юм бол асуухд бол нээлттэй. Бити ингээд тий санаа зовоод бие өрөөд ингээд мэдхгүй чигээрээ өвчнс тий очоод асуугаад мэдээ тий шүү дээ. Тэгсүүн л юм дүрэн шүү тий. Асуугаад мэддэг болсон одоо хугацаа юм шүү дээ. Тэгээ бас ингээд найздаа бас баярлаа. Тэгээд тийм дараагийн бэлтгэл хийж байгаа юм. Одоо ингээд удахгүй одоо ингээд энэ сангын цардхал маань ангижраа тэмцээн уралдаан улаан дөрөл бүрлэх одоо хэрэглээ өндөр болоо бүрлэх амдаа гэдэг шиг хэрэглэндэ гэдэг шиг тийм. Тэгээ найздэр уулын бэлтгэл дээр очие. Тэгээ хоёулаа зүг очие тиймд. Тэгээ чадвал гоё тийм бүр ингээд бас олимпийн шиг юм байрлаж байна. Миний зүгээс л ингээд бодвол болдог л. Я одоо бас манай олимпийн ороны хүлэгч юм бас төвшмөөр манулчлаа бас яг хэдлээд энэ жишээ шүү дээ тийм. Тэндийн бэлтгэлээгээд дараа нь гоё сэтгэлээ гоё бас нэг төвлөг болоод оруулах хэлий. За тэгээд одоо үүг залуучууд тэгээд бас хүмүүстээ ганцхан жоодог хэлтгүүд бүх спорт хийж ялж байгаа. Одоо фитнес жим одоо юу аа тийм өөр спорт хүмүүстээ одоо спортоо сайн хичээлээ тэгээд бас эрүүл мэндээ сайн бодоорой. Эрүүл бол мянган лан гэдэг шээ тийм. За зөвхөн. За ингэж манай Fit Podcast өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзъя.